Оройтой хоолойд давтаа морил. Зохиолыг бичиж дуу оруулсан Цотхүү. Үхээр 2 дугаар бүлгийн 2 дугаар хэсэг. Нүдэн торох ганц ч үлгүй төм бөмбөн одод гэлтгнах задгаа тэнгэрийн хойморт саран ижи залран суусан зуны намуухан орой. Бүлээн салхи сэвэлцэхэд моддын үзүр шарчгнан хоёр тишээ зугуухан найхад хөхөө байгалийн үзэсгэлэнд чимэг нэмэн гүг хэмээн дуу гаргах нь наалныг үзэсгэлэнтэй. Ногоорч ургасан өвсхийгээд шөндөө өөрийгөө нуусан цэцэгсэн үнэрийг үгээр хэлхийн аргагүй. Хэрэм зурм үүрэндээ дулаан арсандаа наалдан дугтайхан амрагч жихэн сортолцсон байлаа. Алдсад нэгэн хэвийн цохилттой хингэрэг нүдэх дуу амар тайван оршихоо байгалийн тухайг алдагдуулна цууратхаач. Ойртон гүзвээс жижигхэн монгол гэрийн тооноос аргалын утаа бориглох ба хоймор үүд нь ихэл сүртэй майхавч хуйгтай зайран хингэрэг юугаа дэлдэн шөөг хэмээн ширгэлэн хэлэх аж. Түүний урд сайн гэгч нь хамаг биеийг нь сураар боосон эмэгтэй орилон байлаа. Эмэгтэйн духанд том хүснүүд бурзаасан нь галын дулд гэлэлцэн харагдана. Царай дөрх хийгээд би нилэнхүүдээ хөөж ногоор нь эн тэнтэй идэт зүйл гарч хагарчээ. Зайран хингэргээ хэдэнтэй дэлдснээ газар завлан суугаад майхавчныхаа завсраар нүрээ тал гарган газраас ямар нэг юм атгаж яваад амдаа ортуулан аажуухан шившээд тулган дасах гал үд цацхад шаржигнах дуу гарснаа гэрийг бүхэлд нь бүрхэгнүү гэлтэй галын дүл өөдөө бадамлан асаж орхилоо. Өнөөх эмэгтэй ч үүнтэй зэрэгцэн эхэл муухай орлон хооло хадахаач. Том биетэй царай дүрх сайтай заранга сэрв гэдэг. Эхийн хөвлөд байхасаа тамгалагдаж бөөгийн хөв тавилантай төрсөн ажээ. Нутаг усанда чадалтайгаа гайхуулан олон ч хүнийг зовлон шаналлаас нь салгаж гарч ирсэн гүйдэл альбангуудыг дарсан нэр цуутайч даруй төлөв зан нь бусдаг ихэд бишрүүлдэг юм. Өөрийн нутаг хошуунаас нь гадна Монгол орны өнцөг булан бүрт сайхнаас авахулан хээрийн өмс хийгээд альбом житгүүрүүд ихэр гарч амьттай голтой бүхнийг сандчуулах цөмөн цаг эхэлсэн юмсан ч. Өөд болоочдын сүмэн саарлууд нь тайван амьрлах бос эсрэгээр бийжиж шулам житгэр болон босож амьдын ертөнц зэрэгэлдээ ертөнцтэй зэрэг орших болсон мэдээ амнаас амдамжин сонсогдох болсон ч сэргүй хошуунт хараахан ил хэрэг үзэгдээгүй байлаа. Гэвчиг урд нь хэвдэх эмэгтэй эхний тохиолдол болж үнэндээ босжээ. Монгол орны өнцөг болон бүрт байх аймаг хошуудад чадaltaй мэрэгэн хүмүүр учир битүүлэг илзүүлэг дарахаар оролцсон ч хүчин мөхөцсөн гэдэг цуу ярианаас цаашгүй байсан сэрв ийхүү одоо өөрийн хар толгоогоор хариуцсан нүүр тулж буй энэ юм. Ярцсан орлох эмэгтэй өөдөөс газар завлан суунаас санаамшран бодовч яахаа үл мэднэ. Нар дөнгөж болсноос ахуулаад эхэлсэн үйл нь тусыг ис олж ямар ч нөлөө үзүүлээгүүд хэнгэрэгнээс чанга зуран яах талаараа гүн бодлыг ургуулan суусаар гэгээтэй золгох дөгчээ. Ордоос насах галыг толдож сунгаа онгод тэнгэртэйгээ хэлэлцэн. Өг минь би яах ёстой вэ? Мэддэг чаддаг бүхнээ хийлээ. Тааманч буугаад тусыг ис оллоо. Одоо яг яах вэ? Хэн бид бос, хэн бийг хэн өдөрдөж байгаа вэ гэдэг тал хомог очир нь оршиж байна да. Амьдын ертөнцид үлдсэн хүүрэ сүнсэн бие нөргсөн чи тэнгэртээ үл заларсан. Элжирч утсан цогцост нь сүнслэг зүйлүүгүй атал тэрэнгийн дүрээр босож ирж. Очир битүүлэг гичин гэрийн гадаа ирээд нохо хорой гэж буутай зөөрлөгдөн чам дээр инхүү ирлээ. Маргааш үдийн наранд чамд хэлэрнэ. Угта тэрхүү гिचинг дарах үүлий чинь эхлэл хэн бооз. Сэрв минь энэ цагаас намайг биэндээ үл залгатун. Бид чинь залрахаас минь өмнө
Өөр зүйл тэнгэрийн тамгыг булаахны гууртай болоод байна. Хэнгэрэг бөмбөрийн дуунаас сол яв. Хэрэгтэй цагт бодол санаанд чинь би очрон залгана. Өг минь өөр арга байхгүй гэж юу? Ийм хэцүү хэрэгтэй мөхөс өрн таньгүйгээр би юу хийж чадах вэ те? Зүгээр дээ хөөмн. Дуу хоолой үгүй боловч хажууд чинь өвөг дээдсүүд нь толж явж байгааг бүү март. Өргөл сон. Эм бол улагч хөө чиний удам содортой байгуулах том гавьяа байх болно. Эмээс удам хийгээд мөнгө тэнгэрээс буулгасан зарлиг хэмээн хүлээж авах тун. Жаав минь. Мөхөс минь би чадхаараа болгох гэж хичээ. Сайн байна. Сэрэм минь том болжээ. За, өвгөн бибээр мордлоо. Урдаа байгаа хүүрийг эсхийг нэрчлүүлж сайтар чангалан модон хайрцагтын газар болоод орхоор. Одохгүй. Мөдхөн очир залгын хөөмн гисээр алсарсаар сэрвийн бодол юу ч үгүй хоосон боллоо. Санаа алдам амьсгаагаа хүчтэй гаргаад шийдэмгийгээр босоод алгаа алдлан суу хүмүүсээс нэгэнлэн заагаад номоо одоо гэгээтэй залгах гэж байна. Чи бошоо хойшоо март. Дархан бэрнлээ үгэн дээр очиод хүн багтахаар томхон авдар яаралтай хий гэж мэдээ хөрг. Гол нь авдар нь урдаасаа биш дээрээс онгодог байх хэрэгтэй. Мөн гаднаас нь онцлог түгжийг хийгээрэй хэмээн сануулж хэлээрэй. Чи авдар савыг хилцэхт нь тус болоод үд гэхэд бэлэн болгоод авчираарай. За, ёсоор олохъя. Гисээр турхаа залуу эмээлээ гэрийн зүүнээс аваад гарлаа. Гэрт байх хүмүүсээс настай өвгөн хоолоо засангаа. Зэрвэ миний том охин горго болоо юу гэлээ. Сэрвч зангидсан хөмсгөө буулган нүдээ томруулан дугаархаа өршөөгөр. Таны охин тэнгэртээ дэвссэн чи биеийн хар зүйл ирхшээжээ. Мөхөс миний би үүнээс л үг хийж чадахгүй. Маргааш үдэд бүрлээчийг хөрс дэлгэдэн тайван анарлуулъя да. Санаа алдан хэлэхэд өвгөн шилэн хүзүүгээ дээлнийхаа нодоргаар нэг арчснаа үргэлжлүүлэн нүдэндээ хөврөх нулимсаа хүмүүсийн нүдийг хариулан арчаад шүүмөө охин минь яасан чи царай ал тавтай хэмээн хэлэхдээ зэрэгцэн хажууд нь суух эмгэн тэсэлгүй ихэр татан ойллаа. Өвгөн чимгнийхээ толгойг хойшоо эдэнтэй хилээд духан дээр нэг үнэрлээд энгэртээ тэрвэн. Охин маань хэдэн жилийн өмнө айхтар өвчнөд босоод өгөхийн даваан дээр сэр вэрж босгож өгч байсныг санаж байна. Босгох боломжгүй болоод ингэж хэлж байгаа байх та. Чи бид хоёр ойлгож хүчтэй байхгүй бол ард байгаа хүүхдүүд давхар хямрна. Та тайвшир та миний хөгшин гэж хэлэн харагдана. Үзэр муухай цараатай энэ нэмэгтэй дугар хэмээх хөгшний 4 хүүхдийн том нь лээ. Аашсан ажилд сайн хэдий ч эрүүнийхээ гажигаас болоод эр нөхрийн бараа харалгүй аав ээжийнхээ сайн охин болж үлджээ. 10 хоногийн өмнө өндөр хавцал дагсан жимээр явж байхад нь морин үргэж өөдөгөө дүүлжээ. Нутгийн эрчүүд эрэл болж хөрсөн биеийг нь олон хөгшин эцэг ихт нь авчирч өгчээ. Дугар хэмээх айлда ойлааны чимээ намжилгүй лам хардууд нь номхор болсоор сүүлийн замыг хөсөхийг чиглүүлсээр хөгшин эцэг нь хадан герт нь хөргөж өгч. Харин өнөөдөрхөн нутгийн сайдчуудын нэг болох хэр тэнгэрийн оддыг харж хэвтэхдээ учир битүүлэг дууг сонсож орхиж. Угийн хэрээр явж олон ч мэдсэн эрд тэрхүү орлон айдас гэхээс илүү сониуч зангийг нь хөдлөсөн учир яваад очжээ. Зоноороо бүтэн сар дугарглан тусгаад орчин тойрон гэгээтэй байдгийг хэлэхөө ойн захад нэгэн модонд эсхийн дуяатай бүсгүй харагдаж. Зайдуугаас нүдээс хүмүүлгэн харсан ир тухайн хүний эрүүнийх нь хэлбэрээр хэн болохыг нь саадгүй таньжээ. Өхөөгүй байхад нь оршуулж дээ хэмээн бодохдоо хурдан тайлж балга ус самсуулыг эсэр
хойш иргэн богц руугаа явлаа. Хээр төлсөн галынхаа хажууд ирэн ширэн дашмагтай усаа аваад өндөгтөө нэгийг бодов. Гэхдээ тийм өндөр хавцлаас унчихсан байхад үхээгүй байна гэж юу байх вүлээ? Гэхдээ түрүүний орлооны сонсгож тэр энэ нэг л жир бишэн боллоо. Хэмээн бодоод тийш зүглэлгүй өвгөн дугуурх руу очин хил үргэжээ. Дугуйч энэ мэдээг аваад яаран очивол үнэхээр л охин нь амилчихсан байхаагаа да ойр туус харчим ухаа илж ирсэн үнэр үнэрцэн ч "Миний охин жиммэнэ" гэж асуув. "Надад таслаач. Би өсөөд бас цангаад" гэж хүүхэн захирцсан хоолоогоор дуурчээ. Хэдий тэрхүү хоолой охиныхон гэхээргүй өхөмл байсан ч олон хоног унтчихгүй халуун наран дэлсгэнд боолхолж шаналж дэ гэсээр олныг бодолгүй толгоогоо шаасаар надаахан гэсээр ирчилсэн уяагийн тайлхаар ойртоход хамтаа тус болон явсан өнөөхөр гарыг нь даран болиулаад дуграха хэрэггүй баха дагараач гартаа байх бамбарыг бүсгүй өдөө ортголоо. Өгшин чүндэж харахад охиных нь үсгэ зэгсгсэж нүүрэн дээр нунжиж жавжныхаа арьсаа урхан холгүй байдгаар ярзан шүлсээ урсхан инээж нүдэ бүлтэлгэн үлээж харж байлаа. Аимшигтай нь хоёр нүд нь ширгэж хатж орж ирсэн зураглал өвгнийг хойш гэдрэг савхад хүргэв. Бүсгүй "Яасан бэ? Намайг тайлчгалтай. Би охинч байж тээ" гэж дахин хэлнэ. Яах учраа үл олох өвгөн охин руугаа харцаар таг хөшлөө. Удалгүй дэвчээр нь алдсан гэмэгтэй "Харчаагүй мө өвгөн, би эндээс сулрахаар хөгшөрч бууцсан бахыг чинь царцгаас өмнө хитэж дуусан да" гэлээ. Өвгөнч толгоогоо гулдаалхан босоод хүүхнийг модноос багалж уйсан цураг тайлав. Бүсгүйч дашгинтэл инээсээр хажуу тийш навсаа нунахад өвгөн буруу хараад өнөөхөр тандна. "Жинэ хэлсэнчлээ жир биш юм үнэхээр олжээ. Гэхдээ хүн эцэг байх хэцүү байдаг юм. Жи надад хөсгөнд ачааллахад минь туслах уу?" гэсээр цогн буусан харцаараа гуйлаа. Залууч өвгнийг өрөвдөн үг гэс дууран толгойд огчхоод охины хөсгөн дээр ачиж өгөв. Дуурч морин тэргээ хөтөлсөөр зугуухан алхах зураа байн санаа алдан хойш эргэн харсаар гэр өдөөгөө хөдлөв. Залуу хажууд нь бараа болон явхдаа "Аха, одоо яах вэ?" хэмээн болгоомжтой асуув. "Хөгшин бэбэр олон юм үзсэн чи эл зүйл төр яах эсрэг мэдэхгүй байна. Энэ зүйл юу болох? Яагаад миний охин ийм болсон мэдэх юм юу ч алга" гэсээр хоолон зөнгөрсаар чимээгүй болов. Хэсэг явсны эцэст өвгөн сая нэг тайвширсан уу? "Өөхөө, чи зэрэг зайранд өчөр явдлыг тайлбарлаж хэл хөрөг. Би зүгээрээ гэртээ хурчгэн. Чи харин бушуу яв" гэлээ. Энхүү өнөөх залуу хэл хөргсээр сэрэв тэднэд ирсэн юмсанч. 2 дугаар хэсэг төгсөв. Зохиолыг бичиж дуу оруулсан Цодгүй. Хэрвээ манай сувг танд таалагдж байвал лайк, саб дарахаа битгий мартаарай. Мөн манай сувгийн идэвхтэй үйл ажиллагааг дэмжихийг хүсвэл доор харагдаж байгаа дансанд донешн явуулахаа битгий мартаарай.